Сахилгын болонгоор шагналж байгаа дараагийн эрхэм гүрий гүйдэтгэн гүрэн залын Ховд аймгийн Ховд сумын Цагаан сумын иргэн Арайтын Аламхан 27 настай алдар төрхийн. 2019 онд хамгийн анх том охиноо төрүүлж байсан. Одоо хоёр охин, хоёр залуутай. Тэгээд ээж байхын сайхан гэвэл ядраад оройд гэртээ орохоор урдаас зүгээр ээжээ гэж гүйгээд ирэх л хамгийн сайн. Тэгэл ороод тэр яг тэрийг сонсоол тэгэл хамаг ядаргаа мадаргаа бүх юм арилчихдаг. Охиноо төрүүлээл тэгэл яаж бүр аймар ингэж өвдөлтэй гэдгийсээ. Тэгээд тав хүүхэд төрүүлсэн юм бол тоо гэл аймар бодож тэгээд ингээл яг өөрийнхөө хүүхдийг өвдөөл ирэхэд энэ намайг яг ингээл жоохон байж байхад ингээл өвдөж мөвдөхөөрөө тэгээд ээж бүр аймар ингээл зовдог байсан байна даа. Аймар их боддог. Тэгээ одоо хүртэл ингээл тэгэхгүй одоо тэгээд их 10 жил мэлдээ урдаас нэг аймар гуурлаа хэрэлдэж байсан бол ёстой уучлаарай. Тэг дөрөв хүүхд гаргачаад ээж байх ийм хэцүү байна гэдгийг л ойлгосон шүү. Нийт одоо авч байгаа ээжүүдээ алдар дэлхийн одоо авч байгаа чинь баяр хүргэе. Энэ их юмыг авна гэдэг чинь бас те та хэдийн нүүр их хүч хөдөлмөр шүү. Энэ чинь тэгээ та хэдийн яг тэр дөрвөн хүүхдээ гаргаад өсгөөд хүмүүжилж байгаа шагнал болохоор та хэдийн минь баяр шүү. Баяраа сайхан тэмдэглээрэй. Тэгээ энэ шагналыг авахад хүргэсэн дөрвөн сайхан аав ээжтэй тэгээд сайхан дүү нартаа тэгээ араас минь үргэлж батаадаг ханьдаа маш их баярлалаа. Энэ чинь ганцхан миний шагнал биш шүү. Бас та хэдийн минь шагнал шүү гэж хэлье.